нэг л зүйл хэлэх гэсэн юм аа. Шүүхийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах хөл зүйн банк орооны ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж байгаа. Тэгээ энэ одоо хуулийг өөрчлөлт оруулж байгаа шалтгааныг бол сая хуульсны ашигч Нямбатар сайд бол бас тодорхой хэллээ. Тэгээ Монгол улсын үндсүүлийн цэсэд хандаж бас хичээнгүүлэг хүсэх гэж байгаа юм аа. Ер нь одоо энэ шүүхийн тухай хууль, засгийн захиргааны төвшрийн нэг төвний удирдлагын тухай хууль, авлигын эсрэг хууль гэдэг олон хуулиуд байна л да. Өмнөх ерөнхийлөгч бас ингээд асуудал тавьчихсаа. Тэгэхээр энэ ялангуяа шүүхийн хуулийг хэрэгжүүлэх асуудал дээр одоо энэ ойлгомжтой тодорхой байдалтай баймаар байна. Бас манайх чинь төрт ёстой бас одоо сахиулах ажлыг бол манай үндсүүлийг чанд сахиулдаг баталгаа болсон цэц хийдгээ. Үндсүүлийн цэц маань энэ шүүхийн хуулийн асуудлыг одоо нэг суудлынхаа уралдаан нэг хийгээд тэгээ энэ шүүхийн одоо үзэл баримтлалыг дэмжиэд энэ үндсүүл бол зөрчих юм байхгүй шүү дээ. Тэгээ энэ одоо ингээд намар гэхэд энэ ажилт нь оруулмаар байгаа маа. Сонгож сурвалтын үйл ажиллагаа одоо яг нь ковид ч нөлөөлж дээ. Тэгээ бас цэцийнхэн маань ч гэсэн одоо ковидтой уялдаал ингээд явж байгаа бох. Тэгэхээр аль болохоор одоо үндсүүлийн цэц маань энийг одоо нэг шийдвэрлэх боломж нөхцөлийг одоо авч үзээсэй гэж одоо ингээд энэ эндэр дээрээс одоо чуулганы уралдаан дээрээс бас хэлмээр санагдчих байгаа маа. Энийг одоо зөрүүд тэмдэглэж байна.